Ерөнхийлөгчийн тамгийн газар гадаад харилцааны яам, хэлийн чанд дах монголчуудын зөвлөл, нийгэмд үйлчлэх төрийн бус байгууллага, Монгол Улсын ерөнхийлөгч Бухтагийн хурс үгийн Вэлдор, хэлийн чанд дах монголчуудын нэгдсэн чуулгуулзалт 2022. За, дэлхийн үндсэн улам бүрээс хүрэлцэн ирсэн эрхэм зочид, за мөн одоо цахимаар оролцож байгаа эрхэм үндэ зочидтой энэ өглөөний мэндийг хүргэж, за өнөөдрийн болох одоо хэлийн чандх монголчуудын зөвлөл энэ дөрөвдүгээр чуулгуулзалтанд амжилт хүсье. Дэлхийн 87 улсад ажиллаж амьдарч байгаа монголчууд маань өөрсдийн чин хүсэл эрмэлзэл, за санаачлагаараа эвлэлт нь нэгдэж, хэлийн чандд оршин сууж байгаа иргэдийн эрх ашгийг хамгаалах их хэл, түүх, соёл, өв уламжлалаа хадгалах, өвлөвлөлийн суралцахад үнэтэй үе нэмэр оруулж ирснийг бас онцлон тэмдэглэхийг хүсэж байна. За, өнгөрсөн хугацаанд Монгол улсын гадаад харилцааны яамнаас хэрэгжүүлж байгаа одоо хэлийн чандд байгаа иргэдтэй холбоотой бодлого хөтөлбөрийг хэлийн чандд байгаа монголчуудын холбоо төрийн бас байгууллагууд маань төвтэй хамтран ажиллаж зохион байгуулж байна. За, ер нь хэлийн чандд 87 улсад 100 гаруй мянган иргэд ажиллаж амьдарч байна гэсэн одоо тоо баримт байгаа. За, эдгээр иргэдийн нийгмийн асуудал, боловсролын асуудал, за мөн одоо гадаад сурчлагын асуудлыг ажлыг хэрхэн зохион байгуулахаа гэдэг ажил бол одоо төр засгийн болон олон нийтийн байгууллага иргэдийн одоо хамтын оролцооны асуудал гэж ойлгож байгаа. Тэгэхээр энэ ажлыг зохион байгуулахад мэдээж одоо төр засгийн зүгээс чиглүүлэг, зөвлөмж, тийм ээ, зохион байгуулалтын бодлогын одоо дэмжлэгүүд бол одоо хамгийн чухал гэж ойлгож байгаа. Тэгэхээр хэлийн чандх монголчуудын дөрөвдүгээр удаагийн чуулганыг зохион байгуулахад төр засгийн зүгээс тухайлбал одоо гадаад харилцааны яам бол энэ дээр одоо маш их одоо онцгой ач холбогдол өгч зохион одоо дэмжиж байгаад бол туйлын талархалтай байгаа. Тусгай тогтносон Монгол улсын иргэдийн эрх ашиг дэлхийн өнцөг болон бүрт нэгэн адил хангагдах учиртай гэж бид үзтээм. Монголчууд бид цаг хугацаа орон зайгаас үл хамаарч нэг нэгнийгээ дэмжиж эрх ашигаа хамгаалж хэл бичиг, үүхтөх, соёл, ёс заншил зэрэг үнэл зүйлсээрээ нэгдэж үндэсний дархлаагаа бэхжүүлж тусгаар тогтнол үндэсний аюулгүй байдлаа сахин хамгаалах учиртай юм. Тиймээс Монгол төрийн бодлого хэлийн чандд суугаа иргэдийн эрх ашгийг хамгаалах, тэдний үр хүүхдүүдийг монгол хүн болгон төлөвшүүлэх, эх орондоо иргэн ирж амьдрах таатай нөхцөлийг бүрдүүлэхэд бодлого чиглэж байна. Ерөнхийлөгчийн тамгийн газар гадаад харилцааны яам, хэлийн чанд дах монголчуудын зөвлөл, нийгэмд үйлчлэх төрийн бус байгууллага, Монгол Улсын ерөнхийлөгч Бухтагийн хурс үгийн Вэлдор, хэлийн чанд дах монголчуудын нэгдсэн чуулгуулзалт 2022.